малын гарал малын гаралтай хоёр төгч түүхэн хийдийг дотооддоо бүрэн боловсруулах тархны арилшир боловсруулах үйлдвэрийг 2024 онд ашиглалтанд оруулна гэж Хүнсүдэй аж ахуй хөнгөн үйлдвэрийн сайд мэдээллээ. За мөн стандартын шаардлага хангасан ноолуурыг үйлдвэрлэх экспортлогтой холбоотойгоор Яманы ноолуурын боловсруулалт худалдаанд мөрдөх техникийн зохицуулалтыг боловсруулж намар засгийн газрын хуралдаанаар хилэлцүүлэн батлуулахар бэлтгэсэн. Хүдаа жоохон салбарын бүтээгдэхүүний экспорт 20% өсөлттэй гарсан. Цаашид үүнийг өсгөх боломжтой гэж салбарын сайд мэдээлээ. Тухайлбал манай улс жилдээ 100,000 тонн олор бэлтгэх нөөцтэй. Одоогор нийт бэлтгэсэн олорынхаа 80% угаасан байдлаар л экспортлж байгаа. За уг нь бүрийн чадлаараа ажиллавал жил бэлтгэдэг 100,000 тонн олорыг 100% дотооддоо санах боломжтой ч одоогор хүчин чадлынхаа 20% л ашиглаж байна. Иймээс хүнсгүдэй аж ахуй хөнгөн үйлдвэрийн амнаас экспортын хувь хэмжээг өсгөх стандартын шаардлага хангасан олорыг боловсруулах техникийн зохицуулалтыг боловсруулж засгийн газрын хуралдаанаар хилэлцүүлэхээр бэлтгэсэн байна. 100% самж дотоодоо самж ирэх байдлаар одоо бид үйлдвэрлэж чаднаа. Ийм боломж нөхцөл бол техникийн хүчин чадал бидэнд байна. Тийм учраас одоо хагас түүхий уу нэг угаасан гэсэн байдлаар ингээд байгуулагч мөхөд болоод гадагшаа гарах биш. Энэ байдлыг бол төр зэгээс дэмжиж хуулийн дөрчлөлт оруулаас одоо техникийн нөхцөлийг одоо чангаруулж самсан олоорыг гадаа зах зээлд гаргадаг ийм байдлыг бий болгоосаа гэсэн хүсэлт одоо ирүүлээд байгаа. Эний дагуу манай яамны зүгээс засгийн газрын одоо оролд оруулахар шийдвэрлэхээр бас сандаа өгчээд байгаа гэж. Хүн малын хоёр дахь түүхийн хэдийг дотооддоо бүрэн боловсруулах, дархны арилжир боловсруулах үйлдвэр 2024 онд ашиглалтад орно гэж Хүнсгүдэй аж ахуйн хөнгөн үйлдвэрийн сайд мэдээллээ. Дархны арилжирны зохицуулалт бол одоогор бол зураг төсөв нь хийгдээд явж байгаа, нэг сарын дараа бол дуусчихна. Үйлдвэрлэлийг бол ирэх хавраас бүтээн байгуулалтын ажил хийгдэн ингээд 2 жилийн хугацаанд 23-24 он гэхэд бол дархны арилжирны зохицуулалт ашиглалтанд орно. Энэ Италийн зураг төсөв, Италийн техник тоног төхөөрөмжөөр хийгдэж байгаа. Тийм учраас энд боловсруулсан одоо сайжруулсан гаргасан арилжирыг Итали улам баруун Европт гарах бүрэн боломжтой бүрдэж байгаа. Цаашаа дотоодоо үйлдвэрлэх боломжтой бүх төрлийн бүтээгдэхүүний үйлдвэрлэлийг салбар ям бодлогоор дэмжин ажиллана гэсэн юм а.